Улсын хурлын дарга амрын сахлан болон хуульцсан банк орооны гишүүд шүүх ерхий зөвлөлд ажиллаа. Улсын хурлын даргаын санаачилсан хууль эрх зүйн шинжилтийн 3 төгөлдөршил бодлогыг хэрэгжүүлэхээр 54 ажлын хэсэг байгуулагдан ажиллаж байгаа юм а. Энэ хүрээнд хууль тогтоох байгууллага шүүх засаглал хамтран ажиллаж хүн төвдөө хуулийн үзэл баримтлалыг бий болгохоор санал солилцож байгаа нь энэ юм а. Шүүх байгууллагад хүндрэлтэй олон асуудал байгаагаас хүний нөөц барилга байгууламж хит их ачаал үүссэн зэргийг удирдлагууд нь хэлж байлаа. Монголын иргэн айж амьдарч байгаа бол шүүхээсээ айж байгаа бол даргаасаа айж байгаа бол шүүхэн тэр иргэнийхээ эрхийг хамгаалж чадахгүй бол энэ төр лавл үндсэн хуулиндаа нийцэж ажиллахгүй байх гэсэн. Тэгэхээр энэ суур ухагтхан өнөөдөр Монголын хамгийн гол үнэт зүйл болоод ирсэн байна. Тэгэд энэ үнэт зүйлийг харин сахин хамгаалж байгаа хамгийн гол байгууллага шүүх. Тэгэд угаасаа хууль цаанаас ямар агуулгатай байдаг вэ гэхээр төрийн шийдвэр гаргаж байгаа механизмын аль шатнд алдаа байж болцгүй гэж хууль оршин тогтнож байна. Огт алдаагүй төгс төгөлдөр юм байхгүй гэдэг бид нар өөрсдөө хүн юм болохоор бүгдээрээ алдаа оноотой амьдарч идэг учраас алдаа оноо байж болцгүй гэж хуулиуд оршин тогтнож байна. Хаана алдаа байж болдгүй гэхээр шүүхтэр л байж байна. Яг л тэр алдааг эцэлэн шийдэж байгаа газар шүүх. Шүүх алдаатай байвал тэрнээс цааш тэрийг алдааг засдаг байгууллага байхгүй болж байна. Тэгм учраас захиргааны аливаа байгууллагад алдаа байж болно. Тэнд асуудлаа мэдэхгүй нөхөр байж болно. Тэгвэл иргэн гомдол гаргаад тэр хүнийг шүүхтэр авчираад тэр алдаагийн засуулдаг механизм шүүх үү? Тэгэхээр хамгийн гол эцсийн нөгөө шудрагс яагаад эцсийн дүндээ яригцаар ба шүүхтэр ирж яригдаад байна гэхээр яг энэ дээр эцсийн шиг түнэс шудрагс шүүхтэр яригдаа бусад газар яригдахгүй гэсэн үг биш шүү. Бусад газар бүгд шудрагсыг биелүүлэх гэж явж байгаа хэрэг. За бид нар бол шүүхийн ерөнхий зөвлөл шүүн тасалх ажиллагааны хэвийн үйл ажиллагааг явуулах үүрэгтэй үйл заасан. Тэгэхээр бид нар хэрвээ яг энэ байдлаар ингээд явах юм бол өөрсдөөсөө шалтгаалах хамгийн их одоо хүчин чармайлтыг л гаргаж чадах юм байна. А тэрнээс биш энэ шүүхийн шүүн тасалх ажиллагааны хэвийн нөхцөлийг бол хангаж чадахгүй юм байна. Энэ нөхцөл байдлыг өөрчлөхгүй юм бол гэдэг ийм дүгнэлтэнд төрсөн. Тэм учраас нэг талаасаа бол энэ хуримтлагдсан олон жил одоо яаж ингэж явсан бэ гэдэг талаас нь бид нар бас бодож үзсэн. Яаж шийдэх юм бэ? Ямар шийдэл байж болох юм бэ гэдэг талаас нь бас бодож үзсэн. Энэ бол өнөөдөр бид нар энэ асуудал манай одоо ингээд шүүх ерөнхий зөвлөлийн өнөөдөр бид нарыг ингээд тойроо ярьж байгаа сэдв бол нэг байгууллагын сэдв биш байхгүй. Энэ төрийн эрх мэдлийн сэдв. Өнөөдрийн байдлаар шүүх байгууллага 42 барилгад үйл ажиллагаа явуулж байна. Үүнээс 36 нь стандартын шаардлага хангахгүй суулттай мөнгөнцөр үүссэн барилгад ажиллаж байгаа гэдгийг шүүх ерхий зөвлөлийн удирдлагууд хэлж байлаа. Мөн шүүхүүдийн 6 нь өөрийн байргу, 4 нь прокурорын байгууллагын байранд, 1 нь орон нутгийн өмчийн барилгад байрлан үйл ажиллагаагаа явуулж байна. Шүүх засаглалтай холбоотой асуудлыг бид нийгмөр илүү иргэндээ хэлтэй байх тэр нөхцөл боломжийг бүрдүүлэхэд хууль тогтоох байгууллага юу хийж гүйцэтгэх юм бэ гэдгийг бол илүү тодорхой болгоно гэж ингэж бодож байгаа. Би түрүүн хэлсэн шүүхтэй холбоотой судалгаа хийгдэхэд иргэдийн дунд бол төдийлөн сэтгэл ханамжтай биш байгаад байдаг. Судалгаанаас харахад шүүхт итгэх иргэдийн итгэл 53%, шүүхийн ил тод байдлыг 62% байна гэсэн юм дүгнэлтээ бол судалгааны байгууллагууд ерөнхийдөө дунджилж гаргаад байгаа. Тэгэхээр бид яаж энэ хувийг өсгөж нэмэгдүүлэх юм бэ гэдэгтэр л асуудал тандж байна. Түүнээс хууль тогтоох байгууллагын шүүх засаглалаа буруутгадаг, шүүх засаглалын ажиллах боломж нөхцөл бүрэн хангалтгүй байна гэдэг тайлбарыг тавьдаг. Энэ бүгдийн цаана иргэд сэтгэл хангалуун бус байгаад байгаа байдал байсаар л байх болох учраас бид энийг нэг мөр шийдэх буюу аливаа асуудлыг өглөөгаар нь авч эцэлэн шийдвэрлэе. Ингийн тулд парламент, хууль тогтоогч нар илүү асуудлын гүнд орж ажиллая л гэдэг ийм зорилгоор явж байгаа гэдгийг та бүхэн сайн ойлгож авах хэрэгтэй. За нөгөө талаасаа бид одоо юу гэдэг нь байгууллага болгон дээр дүгнэлт гаргахгүй. Байгууллага болгон дээр одоо тухайсан асуудлыг өнөөдөр хөндөж улс төрийн одоо богино хугацааны сэдвүүдийг хөндөж явах нь бол бидний асуудал бол биш. Харин бид ийм нөхцөл үүсэхгүй байх учир шалтгаануудыг бодиттой шийдвэрлснээр асуудал бүрэн дүүрэн шийдэгдэх юм байна. Төрийн цогцолтой гишүүн, за Тэмүүжин гишүүн олон нөхдөд мэн хэлж, улсын хурл ихний хэлжинд хийх ёстой үүргээ тодорхой бодиттой гүйцэтгэж
байх ёстой стандарт шаардлагат нь нийцүүл халхмаа бол бодтоо хийх нь бидний нэг нүмрийн үүрэг гэдэг талаас нь харах ёстой. 2023 онд 422 шүүхийн цахиргааны ажилтан ажилд шинээр томилогдсон ч 367 шүүхийн цахиргааны ажилтан ажилласаа гарсан судалгаа байна. Ажлаас гарсан нийт албаагчдын 54% нь шүүгчийн туслах шүүх хуралдааны нарийн бичгийн дарга байгаа юм. Ажлаас гарсан нийт шүүхийн цахиргааны ажилтны 61.5% нь нийслэлийн шүүхүүдэд байна. Шалтгаан нь ажлын байрны нөхцөл мөн цалин бага, ачаалл их, илүү цагаар ажилладаг гэж гарсан байна.